дөг зүгээр аваад. Хатга ботны. Сошор ожим ч зүгээр. Ожим зэцөх хозар помгой өмцө хүмцө ажур аваари. Өнөр үнэ дагвай. Наавар жанама сэнжүйсэн амара помуйсэн. Үнэсэ поузэ баш. Уа үнэсэм чи сасэр яваш. Сэн мхош там хот жауч ал хажат мо ожим дас. Даа хэж үздэггүй. Э. Сэ кад дэрвэ дэлэж зүгүнэ. What? Asha.